Өнөөдөр Нойшванштайн орох гээд дандаа гарцсан явж байна. Мюнхнээс 1 цагийн орчмын зай, 1 цаг хагасын орчмын зайтай. Ер нь юу гэвэл дандаа бас нөгөө төгжрөлгүй байх юм бол 1 цаг 30 минут явдаг гинэ. Одоо 6 км-ийн дараа бид нэр 6 км-ийн дараа бид нэр очих газар очих байна. Манай герман ээж байна тэнцээ. За тэнцээ ингээ Альпийн нурууны доор хоол идэж байгаа гэх юм уу да. Бас сайхан амьдралын нэг юу юм аа. Боломж юм аа, мөч юм аа. 可以啊。 Тэнд болохоор зэрэглүүдийг хоёрдугаар хаан амьдарч исэн гэсэн. За тэгээд дээшээ явхад бол ерөнхийдөө 30 минут болдог гинэ. Энэ нөгөө газрыг ерөнхийдөө Германы Швейцар гэж нэрлэдэг энэ хэсгийг. Чи миний охин машин явчих. Тэгээд жуулч тайгүй хинчээ. Бүр яг энийг үзэх гэж авих зорж ирдэг юм байлээ. Ойр хөдөлгөөн мөдөлгөөг угаасаа яг алуулах гэж байна. Тэгээд шишин биш өдөр болгон гарч ирдэг хүн байдаг дэлгүү бодвол би фаст амьдэрдэг байхдаа гурван улсын хилийн зэг байдаг байхгүй Герман, Бельги, Голландын уулан дээр байдаг. Тэр нэг үү тийм хүмүүс айгүй хөчдөг тийм газар. Тэгээд тэрнээс бүр яг нэг юм хэдхэн метрийн зайтай газар амьддаг байсан болохоор тэнцээ бас өглөө болгоно нэг хэсэг айгүй гардаг байсан. Тэр үед л чигтэйхэн өө айгүй турж морол садаа бах. Мөнхөн өгөөд ирсэн чинь бах. Булгийн усан дай. Үсмсээ норгож яваад. Сэрүүц яваад явлаа бацаа. Нэг хүүргэн тэрүүхэн тэндээ бас нэг мод олоод ирсэн нэг өгчээ. Анх удаа ингэж уулна гарч ингэнэ манай хүүхд. Ингээд Мариенбрук руу гарах гад хүмүүс амх очирлж байна. Тэгсэн чинь манай хүүхд тийчээ. Аюу хөрхөн модны холцоо олоод очиж сууц хөлөө амраачих. Нараа ийм хүн очирлоод тэр дээшээ бас их хүн очирлоо тэгээд айгу урт очир хүлээж гүүрнээр гарч байгааг бодоход их л гоё гүүр болтой. Энэ ингээд нэг юм тоотой юм байна. Тэгээд 400 хүн ерөнхийдөө нэг удаад гарч болдог гинэ. Тэгээд хүн гарч ирээл буухаар зэрэг ингээд хүн оруулаад аамын цааш нь. Ариуна тэр Номгонд цаана. Аа яа. За ерөнхийдөө ингэж харагддаг юм байна. Тэгээд дунд нь орчих юм бол би яг ингэж харуулж чадахгүй байх гэж бодоод хажуу талаас нь ингэ харуулчлаа. Ийм өндөр уултай. Доороос урсж байгаа юуг нь хараа. Үрхрээ жижигхэн үрхрээг. Тэгээд энэ дээр ингээд гараад ирсэн байна. Яасан минь юу айгаад юм уу? Ха? Хайгаад зээжсэн барай энэ урахгүй уусаа. Ийм л өндөр газар. Амьдардаг байж тээ 2 дугаар Людвиг хаан. За, гоё юм а те. Гоё юм аа гоё. За ингэ том хэцүү байна гэж. Амар юм бид харсан ч бүр айгаад их юм. Ийм том газар одоо яах гэж мэдэхгүй. Стратегийн чухал газар байх те байна. Үгүй юу хараад байгаа. Тулгын юу гэдэг вэ? Сандраад байна. Сандраад харин тийм бүр ингэ ингээд айгаад ш би том хавцал харсан чи унчих чаа юм шиг үгүйсэн юм да. Миний охин ямар санагдаж байна? Гоё санагдаж. Гурлаа тэр газар очиж сэлэн те. Тэр доошоо юу? Тэр доошоо юу? Ээж нь айгаад шүү дээ. Бид За үнэхээр гоё газар юм байна. Хараа тэр цаана очоо. Бид нар Тэгэл нөгөө нэг балкон дээрээсээ хараа. Саяны нөгөө шар ёо миний өсвөс ямар амар байна. За өсөн янзлцсан. Сая тэр шар байшинд би хатны амьдардаг байсан гэж уншсан интернетээс тэгсэн чинь тэгсэн чинь тийм яриа байдаг гэсэн гинэ. Людика өөрөө нөгөө нэг ижил мөстөн байсан гэсэн. Тэгээ яг тэрийг байсан гэсэн хэсгийг нь бол баталгаатай биш гэсэн зүйл ярьж байгаа хүмүүс. Хамгийн ойроос харж болох өнцөг нь гаднаасаа бол энэ юм байна хараа. Энэ доороо байж байгаа тэр өөр хүний зүрсэл байгааз. За ингээ хажуу талаас нь бахан тасрын ажил явагдаж байгаа юм шиг байна. Яг уцаа зураг авахлын наван дээр уцаа цэнд дуусаа ирсэн. Дараач арга хэмжээ аваад уцаа цэнгэлж байна. За энэ ингээ байшингийн өмнө энэ хоёрын зургийг авч өгье дөө. За уулнаасаа одоо бууж гин. Төрөний дээш харсан замаас өөр замаар гарч байгаа болохоор бас арай өөр талаас нь бууж ирэх юм шиг. Яадаг гинэ. Нэг евро төлөөд тэгээ 5 центээ ингээд дотгош нь хийнгүүт энэ дээр ийм хэлбэртэй олж гарч ирдэг гинэ. За. За миний охин мэ. Тэгээд тараа энийг нэг юм ээ. Нэг еврогоо ийш нь хий. Энэ рүү. За. Тэгээд 5 центээ ийш нь хий. 5 центээ. Одоо Тэгээд байж хийч. Тэгээд энийг чигээр нь дараа. одоо Одоо бууж. Тэгээд эргүүл миний охин. Эргүүл эргүүл сайн эргүүл. За. түс. Ямар болт юм харъя ээж. Бай менежер. Ха. Алин харъя та. За. Аа, зүсээд юм юу болгочих юм бэ шүү дээ. Аа, яасан гоё юм тий? Би яг хатгалаа. За мэ, тийм ээ. Одоо террасны хажууд юм хөөрхөн жижигхэн. Жохоо хүүхдүүд ингээд нэг саатуулчих болонтой. Тэгээ тэрэн дээр манай хүүхд хоолой ойлгоцороо тоглож байна. Das ist auch lecker. Apfelkuchen. Ah, ich liebe es. Ja. We can have that later. After salad. Энд гэхдээ Альпийн нурууны оргил ямар оргил гинэ солиорч байна. Альпийн нурууны үргэлжлэхээр бас сүртэй юм тий. Нэрээ очсон нэг ордон байна тий. Тийм ээ. Тэр цаана манай бид гэдэг үтсэн ордон харагдчихэ. Чи юу харж байгаа юм бэ? Гоё. Яадаг юм бэ? Энэ доноо харагдаад байна та. Here I am, here I am. How do you there? Мм. Минийх гоё баха гэж бодож байна. Бамсита. Минийх нь гоё. Гоё.